Эрхэм таны хизээний танил Dentarys гэр бүлийн шүдний эмнэлгийн үйлчлэгийг танилцуулж байна. Dentarys гэр бүлийн шүдний эмнэлэг нь байгуулагдсан цагаас хойш үйлчлүүлэгчдийнхээ талархлыг хүлээсэр байгаа билээ. Дус эмнэлэг нь эмчилгээний эмч, гажиг заслын эмч, согог заслын эмч, мөн мис заслын эмч, совиглогч, асрагч гэсэн бүлдүүнтэй бөгөөд бүгд мэрэгчсэн дурслахтай хамт олон юм. Америк улсын Ultra Dent брендинг материалаар шүдийг цайруулж, Герман улсын Megafeel, Япон, Солонгос, Бразил улсын чанартай материалуудыг эмчилгээндээ хэрэглэдгээрээ онцлогтой билээ. Та бүхэн үзлэг онцлогоо, том хүний нүүр амны эмчилгээ, ломб, зай нөхөд, сувгийн эмчилгээ, гол сайхны паалан, хүүхдийн болон насанд хүрэгчдийн авагдаг ба авагдгүй бүх төрлийн гажиг заслын аппарат, авагдаг болон авагдгүй бүх төрлийн шүдэлбэр, үүнд имплант, гүрэлсэн шүдэлбэр, Hollywood Smile, хүүхдийн нүүр амны эмчилгээ зэрэг үйлчилгээг нэг дороос аван цагаа хэмнээрээ. Dentarys гэр бүлийн шүдний эмнэлэг нь ажлын өдрүүдэд 9-19 цаг, амралтын өдрүүдэд 11-18 цаг хүртэл ажиллаж байна. Манай хаяг хаан уулдөрг инх 51 гүрд аваад баруун талд байрлаж байна. Харилцах утас 77 тэгтэг тэгтэг 22, 80 тэгтэг 31 87, 88 тэг 5 62 31. Эрхэм та бүхэн тав тухтай цэвэрхэн таатай орчинд мэрэгжлийн эмч нарын соёлтой найрсаг үйлчлэгийг авахыг хүсвэл Dentarys гэр бүлийн шүдний эмнэлэг та бүхний өмнө үргэлж нээлттэй.